Сэлэн аймгийн засаг дарганы хамгийн газар Монголын хит холын марафон гүйлтийн холбоо хамтран улсын хурлын гишүүн Чинбатын ундармын нэрэмжит Сэлэн марафон 2022 тэмцээнийг амжилттай зохион байгууллаа. Анх удаа зохион байгуулсан тус тэмцээнд 520 гаруй тамирчин өрсөлдөж, уралдааны тэсвэр хатуужил сорьсон хүндхэн замд хурд хүчээр сорин өрсөлдлөө. Жил бүр уламжлал болгон шилдэгүүдэд тодруулах тус тэмцээний шилж явах цамыг Сэлэн аймгийн засаг дарганы хамгийн газрын хамт олонд тэмцээний зохион байгуулагчид гарт оллоо. Манай Сэлэн аймаг анх удаа энэ марафон гүйлтийн тэмцээнийг зохион байгуулж байна. Тэгээд өмнө нь Улаанбаатар жил болгон зохион байгуулахад одоо хувьдаа энийг бас орон нутгийн зохион байгууласаа гэж боддог байсан. Тэгээд хит холын марафон гүйлтийн холбооноос надад санал тавьсан. Тэгээд мэдээж босол соёлын шинжлэх ухааны спортын байнгын орооны гишүүний хуваар маш сайхан хүлээж авсан, дэмжсэн. Тэгээд өнөөдөр хамтраа зохион байгуулж байна. Нийт 520 гаруй оролцогч бүртгүүлээд оролцож байгаад маш их баяртай байна. Маш олон аймаг хотын Улаанбаатар хотын дүүргүүдээс хүртэл ирсэн байна. Сэлэн аймагаас маш олон сумдаас 12 сумаас оролцогч нар ирж оролцож байна. Тэгээ ер нь энийг жил болгон зохион байгуулах юм бол бас оролцогчд маань жил болгон бэлтгэлтэй, байнгын юм хөдөлгөөнтэй, дасгалтай байна гэж бодож байна. Өнөөдөр бас монголчуудын маань эрүүл мэндийн асуудал бол нэлээд хурцаар тавигдчихж байгаа. Маш олон хүн зүрх судасны өвчнөөр одоо өвдчихж байна. Тийм учраас биднэрт хөдөлгөөн дасгал маш чухал юм аа гэдэг утгаараа энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. За ингээ манай хит холын марафон гүйлтийн холбоо нь одоо энэ Сэлэн аймгийг одоо онцож энэ жил одоо зохион байгуулж байгаа. Тэр нэг үл яг усын хурлын гишүүн ундармын нэрэмжил болгосон. Ундарм гишүүнд болоод өөрийн чинь нэрэн дээр чинь одоо марафон гүйлтийн тэмцээнийг зохион байгуулъя. Та дэмжих үү гэсэн чинь оо болж ийн гэд тийм сайхан хүлээж авсанд нь биднээс их баярлаад тэгээ Сэлэн марафон тэмцээнийг зохион байгуулж байна. Энэ тэмцээн бол өргөн зохион байгуулалттай болж байна. Ер нь бол Монголын хит холын марафон гүйлтийн холбооноос Монгол улсынхаа бүх аймаг нийслэлийн одоо 9 дүүрэгт улаан марафоныг зохион байгуулах ийм зорилт тавьсан байдаг. За ингээд өнгөрсөн одоо 10 орчим жилийн хугацаанд бол нийтдээ бараг 10-аад аймаг за нийслэлийн 1-4-5 одоо дүүрэгт бол марафон гүйлт бол зохион байгуулагдаг болсон. Өнөөдөр анх удаа улсын хурлын гишүүн ундармын нэрэмжит марафон гүйлтийг Сэлэн аймгийн Төсөхбаатар хотод бас зохион байгуулж байна. За энэ марафонд бас орон нутгийн иргэд бол маш итгэвчтэй сайхан оролцож байна. За нийтдээ одоо Сэлэн аймгийн 12 сум, 2 тосгон, за Улаанбаатар хотын 7 дүүрэг, за мөн Хилчин Алдар спорт хороо, за мөн гүйлтийн 7 клубын нийтдээ одоо 520 гаруй одоо тамирчид 6 одоо зайд одоо хүч чадлаа сорьж байна. За энэ тэмцээнд маань 12 наснаас эхлүүлээд одоо ахмад настай 80 орчим насны одоо иргэд хамрагдж байгаагаараа бас их бахархалтай байна. Сэлэн марафон 2022 тэмцээн 1000 м 12-аас 13 наснд охид хөвгөөд 2000 м 14-аас 15 нас охид хөвгөөд 3000 м 16-аас 17 нас охид хөвгөө гэсэн зай төрөлд өрсөлдөж медалийн эзэдгийг тодрууллаа. Мөн мэргэжлийн ангилал буюу 21 км 95 м-ийн төрөлд 18-аас 34 нас эрэгтэй эмэгтэй 35-аас 49 нас 50-аас дээш наснд тамирчид оролцож өрсөлдөн хурд хүчээ сорьсон юм. 10 км-ийн зай төрөлд 18-аас дээш насны иргэдийг нээлттэйгээр оролцуулсан нь онцлог байлаа. Харин 5 км-ийн зай төрөлд зөвхөн Сэлэн аймгийн иргэдийн дунд 18-аас 34, 35-аас 49, 50-аас дээш наснд марафон гүйлтийн тэмцээнийг зохион байгуулсан юм. За анх удаа болсон Сэлэн марафон тэмцээн уралдаанд 5 км-ийн зай төрөлд өрсөлдсөн тус орон нутгийн иргэд илүү их бэлтгэл сургуультай чамбаруулан хангаж эрэгчлийн тэмцээнд зай төрлөө ахиулан амжилтаа илүү өөднө өргөн хүрээнд үзүүлэн гэдгээ онцолж байлаа. 21 км-ийн зай төрөлд хөнгө атлетикийн үндэсний шигшээгийн тамирчин Бимжүү ганд болго мөхсөнөөр өрсөлдсөн. За мөн энэ спортын төрлөөр олон жил тасралтгүй хичээллэж байгаа ахмад тамирчин 79 настай болд залуу шилдэг тамирчдаас мөнх баяр хишиг сайхан бадам батны хэрэгүүтэй тамирчид оролцсон юм а.
2022 онд бол манай хөнгө атлетикийн тэмцээн уралдаан тий болж байна. Тамирчдын бас нэг бэлтгэлжилт. Тэгээд тамирчдын одоо энэ юу бол харуулсан маш сайн болж байгаа гэж үзэж байна. Тэгээд мэдээж 2022 оны 7 сард болох дэлхийн аварга шалгуулалт тэмцээний сорилт тэмцээнд ерөнхийдөө болж байна. Замын үед хэр вэ? Замын үед ховд бол нэгэн хүн санги. Тамирчдын шансаг нэгэн сорьсон. За, юуны өмнө өнөөдөр Сэлэнг марафонд оролцсон бүх тамирчид болон Ахмад наснууд бүх хүмүүстээ баяр хүргье гэж хэлье. Тэгээд ямар ч байсан дэлхийн аварга шалгуулалт тэмцээний өмнөх сорилт маяга Улаанбаатар марафонд оролцсон байгаа. Дээрээс нь бас төлөвлөгөн 10 хоногийн дараа Сэлэнг марафон зохион байгуулалттай өндөр цар хүрээтэй гоё тэмцээн уралдаан боллоо. Замны хувьд маш хүнд зам байла. Цаг агаарын хувьд маш сайхан өвтөж явлаа. За, ерөнхийдөө 2 дугаар байранд орсондоо маш их маяжтай. Тэгээд цаг агаарын хувьд маш сайхан байна. Тэгээд Сэлэнг амьгч бас өөрөө бас их сайхан газар байна. Маш их таалагдлаа. Тэгээд хойштой энэ хүү тэмцээн уралдаан үргэлжлэн зохион байгуулалтад бас дуртай ярьж хүмүүс бас олон хүрээтэй уралдаж байгаасаа гэж хүсэж байна. Аа, дараагийн зорилт гэх юм бол ерөнхийдөө 23 оны дэлхийн аваргын эрхийн төлөө тэмцээнүүдээ. За, насан туршийн 20-мэгийн гүйлтийн 35-аас 49. За, манай байнгын хороон дээр болохоор бийн тамир спортыг дэмжих лобби бүлэг байгуулагдсан байгаа. Энэ лобби бүлгийг улсын хурлын гишүүн Мөнх Цэцэг ахлаад ажилладаг. Тэгээ бид нар аль болохоор нийт одоо 21 аймаг 9 дүүрэгтээ бийн тамирыг илүү дэмжиж байгаа. Яг нь мэдээж спорт бол маш чухал. Тэндээс олимпийн аварга төрнө. А дээрэс нь бийн тамир хүмүүсийн өдөртэй хөдөлгөөнтэй амьдрал байж хүмүүс маань ирүүл байх гэдэг юм. Тийм учраас бийн тамир тал руугаа миний хувьд бол нилээ их анхаарч байгаа. Тийм, сургуулийн одоо хөтөлбөрт энэ чиглэлийг оруулах. За, мөн сумдад бас спорт залын асуудал маш чухал байна. Хүмүүс болохоор яг нь төсвийг одоо үр ашиггүй үржин гэдэг асуудал тавьдаг. Гэтэл тэнд чинь хүмүүс амьдарч байгаа. Энд хүмүүс бас ирүүл амьдрах эрхтэй. Тэгээ төрөөс ч гэсэн тэр ирүүл амьдрах боломжоор нь хангах хэрэгтэй гэдэг утгаар нь бол бодож байгаа. Ер нь гүйлтийн спорт гэдэг бол иргэдийг одоо биеийн тамир спортоор хичээллүүлэх, татан оролцуулах хамгийн их боломжтой төрөл байдаг. Хүн бүхэн одоо бие биенээ чирэгжүүлэх, төсвөр төвчлээ хөгжүүлэхэд бол гүйлтийн спортоор одоо өдөр тутам хичээлэх юм сайхан болцоотой төрлийн нэг байдаг. За, Сэлэнг чууд маань энэ марафоныг одоо зохион байгуулснаар маш олон одоо Сэлэнг чууд гүйлтээр хичээлдэг болох ба за мөн одоо Сэлэнгийн нэрэмжит Сэлэнгийн одоо энэ гүйлт маань жил бүхэн бас тогтмол зохион байгуулагдаж явах байха гэдэгт бол бид нэр итгэж байна. Оо, марафон гүйлтэнд хичээлхийнд бол хүмүүс бол өөрөө өөрийгөө ялан дийл хэрэгтэй. Нэгдүгээр өөрөө өөрийгөө ялна. Тэгээд бүгд тэ хамтдаа гүйх хэрэгтэй. Бүгд хүн найз нөхдөйгөө уруу татаж бүгдэрэг хамтдаа гүйсэй гэсэн бас үрээтэй. Манай морфон гүлт. Манай морфон гүлтийн бас нэг сайхан үрээ нь бол гараанаас гарсан бол баринд орё гэдэг хамгийн том үрээ байгаа. Энэ бол морфон гүлтийн онцлог нь юм аа. Тэгээд бол морфон гүлтээр хичээлдэх гэж байгаа залуучууд, хүүхдүүд эднээс байх юм бол эн чинь төсвөр төвчээр хатуужил, эр зориг бүх юм их шаарддаг. Энэ бүх үйл бүх юм тэнцчиж энэ хүмүүс чинь холын зайн гүйлтээр хичээлж тийм 21 км, 95 м, 42 км, 195 м, 50 км, хит холын морхон гүйлт 50 км, 100 км, 6 цагийн гүйлт, 12 цагийн гүйлт гээд тэгээд цаашгаа ингээд дэлхийн аварга олимпиад одоо манай тамирчид чинь морфон гүйлтэл бол их сайн оролцож байгаа. Зам бол яг стандартаараа хэмжсэн байна. Тэгээд өксөр уруутай ихтэй. Тэгээд яг шанс сорсон л тэмцэн боллоо. Нөгөө зохион байгуулж байгаа хүмүүс бол яг пост постн дээр байж исэн. Тэгээд хүмүүсээ янаад аюу сайн зохион байгуулалт явуулж. Манай Сэлэнгийн өсвөрийн тамирчид их гарч ирж байна одоо. Маш их өсвөрийн сайн тамирчид их гарч ирж байна. Бас ирээдүй байна. Хойдон бол илүү бас гоё өргөн болох байх гэж бодож байна. Спортын томоохон тэмцээн уралдааныг орон нутагт төлөх үе зохион явуулснаар сум орон нутгийн өсвөрийн тамирчид ур чадвараа ахиулах, туршлага хуримтлуулах даваа талтай цаашид Сэлэнг марафоныг жил бүр уламжлал болгон зохион байгуулснаар орон нутгийг таниулан сурталчлах, иргэдэд нийтийн эмийн намраа хичээллэх сонирхлыг өргөн хүрээнд төрүүлэн
дэмжих зэрэг олон талын ач холбогдолтой. Хэд хоолын марафон гүйлтийн гайхамшиг онцлогийг мэдрүүлсэн Сэлэн марафон 2022 тэмцээнийг үзэж байгаа иргэдч сэтгэгдэл маш өндөр байлаа. Тэмцээнийг зохион байгуулагчдын зүгээс мэргэжлийн буюу 21 км 95 м ангилалд 4-с 10 дугаар барьж чалгасан тамирчдад батламж гардуулан өгсөн нь тамирчдын оролцоог дэмжиж ирэх жил амжилттай ахиулах ташуур болж өглөө. Ер нь бол хэлийн зэрэг цэрэлж жагсаалч байдал тэгээд ер нь бол хугацаа зэргийн албаагч хилээ маань анхудаа зохиож байгаа болохоор дараа жилээс бол ер нь анги байгууллаг маань удирдлага маань одоо тэгээд тамирчтай бэлдээд тий ач холбогдол өгж ер нь оролцох байна. 12-13 насны төрөл 1000 м бэм бужуу тэгээ алтан медаль олон сайн хүмүүс оролцсон болсон. Их сэлгүүд болж байгаа тэмцээн их гоё юм. Ундрам гардуул өгнө. Ундрам ихтэй баярлалаа гэж хэл. Болж байна. Хөвгүүдтэй. Би бол ергэд залуу хүн. Тэгээд залуу хүн гэдэг утгаар би ер нь бол орой болгон спортер хичээлдэг. Ер нь саксон бөмбөгийн спортыг төлөв хичээлдэг. Тэгээд бас хурд хүч тэсвэр бас сайтай байх гэж бодоод орж ийн л та. Гоё байна. Бас тий бас нөгөө одоо бусад нутгийн залуучууд ирсэн байл та. Тэгээд бас Сэлэн аймгаас сурчлах бас нэг том боломж олж байгаа байхгүй юу. Тин тимээс бас оролцож байгаа тамирчтай бас амжилт хүсье. Сэлэн нутгийн хувьд бол спортын ордон гэж бас байгаа. Тэгээд ер нь бол хэд хэдэн залууд байгаа. Тэрнээс гадна сургуулийнхаа залууд бас байдаг. Тэгээд ер нь миний уян залууч гэх юм бол спортын ер нь бас их төлхөө хичээлдэг болсон байлээ. Марафон гүйлтийн тэмцээ 5 км-ийн төрөлд Сэлэн аймагт цагдаагийн газрынхаа төлөөлөл болж орлоо. Одоо сая 4-р байранд орлоо. Ер нь бол залуучуудтай хэлэхэд одоо бие хөгжүүлэлээрээ, спортоор хичээллэрээ цаашдаа ийм хүү тэмцээд бас идэвхтэй оролцож байгаа гэж хэлмээр байна. Манай байгууллагаас хүчтэй байгууллага тиймэрхүү тэмцээний бэлтгэлийн зүйлүүд бас хийдэг байгаа. Ер нь бол цаашдаа улам илүү энийг хөгжүүлээд өргөжүүлээд орцвол ер нь бол бас хэрэгтэй байгаа. Амаг Гамбатар идэг Сэлэн аймгийн сайхан сумын хөтлөлийн спорт секторын ихэж ажилтаа. Энэ марафон анх удаа болж байгаа өргөн хүрээтэй сайхан тэмцээн болж байна. За ерөнхийдөө замын хувьд хэр байв? За мэдээж одоо нөгөө нэг залуучуудаас ерөнхийдөө одоо маш их хүчтэйгээр орж ирж төрүүллээ. Аа замын хувьд бол сайхан өгшөөртэй уруутай. Тийм замын хувьд сайхан өнөөдөр нар хурд ихсэлсэн бороо шгүй сайхан өдөр. Сайхан тэмцээн болж байна. Энэ тэмцээнд анх удаа болж байгаа тэмцээн зөвлөсөн тех баяртай. За манай сумын хөвд илүүдчингүй эрт Монгол гэдэг аяны хүрээнд 2 сарын 16-наас эхлээд 5 сарын 28-ны хүртэл 28 арга хэмжээ өглөө 6 цаг 30 минут 7 цаг 30 минутын хооронд бол тогтмол үйлчилж 4000 гаруй хүнд үйлчсэн энэ илүүдчингүй эрт Монгол ирэх үед бүх төрлийн арга хэмжээг зохион байгуулж одоо тайлбар өнөөдөр аймгийнхан бие тэмдэг спортын газарт өгөхөд явж байна. Цагаагаар нь цогцсон айгүй гүүхэд тохиромжтой гоёлаа. Тэгээд замын хувьд бол зөв зам тавьсан байлээ. Гоё зам тавьсан байлээ. Марафон гүйлтээр хичээлдэггүй зөвхөн юугаар хичээл одоо хөнгөтлөдөг зүгээр ойрын зай дундын зайд гүдэг. Сэлэн аймагта ингээд марафон тэмцээнийг хамгийн анхны удаа зохиож байгаа нь бол айгүй тийм гоё байна. Тэгээд ямар ч сэтгэл өндөр байгаа. Манай алтан болог болохоор хөнгө атлетик саксаараа төлхөө хичээлдэг. Хөнгө атлетикэр бол манай Мөнхбаатар огш сайн бэлтэж тэмцээн оролдоонд авч нэлээ олон улсын аврагууд хаана тэмцээн болон тэр нь дагуулж явдаг бид нарыг. Тэгэд саксан мөмөг болохоор бүс аймгийн авраг нэлээ сайн ер нь хичээлдэг. Өнөөдрийн тэмцээн бас өндөр зохион байгуулалттай сайхан тэмцээн болж байна гэхээр манай Сэлэнгийнхэн болоод бусад аймаг сумдууд өтөхтэй өргөн дэлгэр сайхан оролцож байна. Миний хувьд бол би хөнгө атлетик спортоор 4-р ангиас хичээлсэн. Одоогор би бокс спортын Улаан Ирвэс клубт шавнараа бэлдээд ингээд улсын аварга шалруулах тэмцээнд бэлтгэл сургалтаа хийгээд ингээд оролцож байгаа. Өнөөдөр би манай клубын тамирчдаас 13 тамирчид маань энэ тэмцээнд оролцсон. Тэгээд эхний 10 байрууд одоогоор шалгалсан юм амжилт оролцож байна. За ингээд мөн энэ марафоныг зохиож оруулсан хэд олон марафон гүйлтийн холбооноос маш их баярлалаа гэж хэлье. За
Замын хувьд хэр замын хувьд өсөр нуруутай өсөр нь бол нэлээд чанга байна. Аа мэдээж хэрэг өрсөлдөөнтэй байлаа хотоос тэгээд аймаг аймагуудаас Энэ удаагийн урлааны 21 км гүйлтийн тэмцээний 35-аас 49-22 кросс гүйлтийн тэмцээний эрэгтэйчүүд Тэгээд 16-аас 17-аас 18-аас 19-аас 20-аас 21-аас 22-аас 23-аас 24-аас 25-аас 26-аас 27-аас 28-аас 29-аас 30-аас 31-аас 32-аас 33-аас 34-аас 35-аас 36-аас 37-аас 38-аас 39-аас 40-аас 41-аас 42-аас 43-аас 44-аас 45-аас 46-аас 47-аас 48-аас 49-аас 50-аас 51-аас 52-аас 53-аас 54-аас 55-аас 56-аас 57-аас 58-аас 59-аас 60-аас 61-аас 62-аас 63-аас 64-аас 65-аас 66-аас 67-аас 68-аас 69-аас 70-аас 71-аас 72-аас 73-аас 74-аас 75-аас 76-аас 77-аас 78-аас 79-аас 80-аас 81-аас 82-аас 83-аас 84-аас 85-аас 86-аас 87-аас 88-аас 89-аас 90-
алдсан мэдээ ингээд энэ мэдээ чинь 2 мөнгө Тэрээс олон улсын экспортын жишүүд яг мөн. За баяр хүргэе. Хөтөлбөртөө баяр хүргэе. Бас гарын үсэг зурх юм байлээ гэж хэлчихээ. Сайн байхаар сайхан шүтээ. За намайг Яалт гэдэг. Би 16-аас 17 насны 3000 м-ийн эрэгтэй төрөлд 3 дугаар байрт орсон. Өсөлтөгсний хувьд бол бэлтгэл цайтай, тэмцээнд амжилттай оролцоод бас ингээд бэлтгэл бас сайн байна. Тэгээ дараа дараагийн тэмцээнд бэлтгэлээ сайгээд тэргуун байранд орно. Замын хувьд бол маш сайхан зам байлаа. Өгсүр уруутай. Тэгээ өдөр нь сайхан өдөр байлаа. Маш сайхан юм байгуулж байгаа. Дорн баймгийн замын ажлын амжилт яа. Айгүй өргөн дэлгэр боллоо наадам. Бүгд нь амжилт хүсье. Залуучуудын ард 3 дугаар байна. Юуны гүйлтийн хувьд бол зам бол их өгсүр бөгөөд маш бэрхшээлтэй. За минь хоёр. Тэрийг давд туулж. За өндөр өгсөөр. Гүйсэндээ баяртай байна. Тэгээд нэг спорт бол өвний эрүүл мэндийн тулд. Оо гүүгэрээ. 402 дугаартай. Маш их. За баярлалаа. Эрүүл байхын их үндсэн. Ингээд Сэлэнг марафон 2022 тэмцээний мэргэжлийн буюу 21 км 95 м-ийн зай төрөлд эхний 3 байр шалгарсан нас насны эрэгтэй эмэгтэй тамирчдын нэрсийг танилцуулъя. 21 км-т 18-34 наснд эрэгтэйчүүдээс олон улсын хэмжээний мастер дамтарчгийн ганц тулга төрүүлсэн бол удаах байруудад Цэвэр Равдангийн БМЖ-ов Наран Долмын Мөнх Баяр нар шалгарлаа. За 21 км-ийн 18-34 насны эмэгтэйчүүдээс Олон улсын хэмжээний мастер Мөнх Цая төрүүлсэн бол дах байруудад олон улсын хэмжээний мастер Хишиг Сайхан Бадам Хатнаар шалгарч мөнгө хүрэл медаль эзэлт боллоо. 35-49 насанд эмэгтэйчүүдээс олон улсын хэмжээний мастер Шин Цэцэг Тамирчин Дулам Сүрэн Наран Цэцэрлэгнаар эхний 3 байрт шалгарлаа. За тэгвэл Сэлэг марафоны 21 км-ийн 35-49 насны эрэгтэйд Гал Эрдэнэ Отхүү Асахивны Бахид Даваа Дөржийн Ташнам нар эхний 3 байрт шалгарсан юм а. За Сэлэг марафоны 21 км-ийн зай төрөлд 50-аас дээш насны эмэгтэйчүүдээс мөнх цэцэг төрүүлж, за удаах байруудад цэндийн мөнх цэцэг чимцэрэнгийн хэрлэн шивгэнээр шалгарсан бол Энэ зай төрөлд 50-аас дээш насны эрэгтэйчүүдээс Сэрэн Доржийн Пүрэвжов төрүүлэн алтан медаль хүртэж, мөнгө хүрэл медалийг Загдийн Цэрэн Давг, Дондог Доржийн Садном Билнар хүртэж шагналын тавцанд зогслоо. Цэлэг марафоны бусад зай төрөлд аврагын алтан медаль хүртсэн тамирчдын нэрсийг үзэгч давхандээ дуулгая. 1000 метрт октоос 12-аас 13 насанд тэргуун байрыг Цэдэнбалын Соёл Сайхан эзэлсэн бол Энэ зай төрөлд 12-аас 13 насанд 1000 метрт 70 сахны ганц төгс төрүүллээ. За 10 км-ийн зай төрөлд 18-аас дээш насны ангилалд эмэгтэйчүүдээс баяр сахны долгормаа, эрэгтэйчүүдээс од баярын болдоо төрүүлэн алтан медаль хүртлээ. За Сэлэн марафоны охид хүүхдийн зай төрөлд өрсөлдсөн тамирчдын хувьд дараа дараагийн тэмцээн уралдаанд өндөр амжилт үзүүлэх бас нэгэн хариуцлагатай өрсөлдөөн болсон гарцаагүй. За охтуудын хувьд 14-15 насанд 2000 метрт мөнхчин төрүүлсэн бол энэ насанд
14-аас 15 наснд 2000 метрт, эрэгтэйчүүдээс Ууган Баяр төрүүлсэн. За октоос 16-аас 17 наснд 3000 метрт Одон Баатарын Оюума төрүүлсэн бол өвгүүдээс НЗ төрөлт Тэлмэн төрүүлсэн юм а. За энэ удаагийн тэмцээний бас нэгэн онцлог нь 5 км-ийн зай төрөлд 18-аас 34 нас эрэгтэй эмэгтэй, 35-аас 49 нас эрэгтэй эмэгтэй, 55-аас дээш нас эрэгтэй эмэгтэй гэсэн зай төрөлд Сэлэн аймгийн иргэдийг нээлттэй оролцуулснараа сонирхолтой өрсөлдөөнтэй болж өндөрлөлөө. 5 км-ийн зай төрөлд 18-аас 34 насны эмэгтэйчүүдээс Алтан гэрлийн Саран Туяа төрүүлсэн бол энэ насанд эрэгтэйчүүдээс Март, 5 км-ийн зай төрөлд 35-аас 49 насны эмэгтэйчүүдээс Суурийн Үлзий Жаргал, за эрэгтэйчүүдээс Банзарагчийн Бямба төрүүлж алтан медаль хүртлээ. За тэгвэл 5 км-ийн 55-аас дээш насны эрэгтэйчүүдийн зай төрөлд Дөржийн Ганбаатар төрүүлж, эмэгтэйчүүдээс Ажиа Сүрэнгийн Туул Сүрнаар төрүүлж шагналын төвцөнд зогслоо. За үзэгч та бүхэндээ MNC телевизийн уран бүтээлчдийн зүгээс Сэлэн аймгийн Сүхбаатар суманд зохион байгуулсан Сэлэн марафон 2022 марафон гүйлтийн аврах шалгаруулах тэмцээнээс бэлтгэсэн нэвтрүүлгийг хүргэлээ. Үзэгч та бүхэн эрүүл мэндэд анхаарч идэвхтэй хөдөлгөөнийг тогтмол хийж, за 7 хоног бүр спортын аль нэгэн сонирхолтой төрөл тэр дундаа гүйлтийн спортоор зөв техник тактиктай хичээллэхийг уриалж байна. Анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа.